За судалгааны хэсгэнд ер нь нэг 10 орчим хүн 5-аас 10 орчим хүн заа судалгаанаар байх хэрэгтэй. Тийм. Бүтээгдэхүүн болон ер нь нөгөө маркетингийн хөгжлийн асуудал багш гэдэг цааш хөгжүүлэх одоо тэрнээ бол ер нь 25%. Бүтээгдэхүүн одоо маркетингийн хөгжлийн стратеги гэж хөгжил бүтээгдэхүүний хөгжил гэж бас маркетингийн хөгжил гэж байж болно. Тэрэн дээр бол ер нь 25 орчим хүн гэдэг юм. Судалгаан дээр яг одоо арга бас жоохон өндөр гэж ярьдаг. Ер нь 3-аас 10 тавьчихлаа. 3-аас 10 зөвхөстэй юм шиг. 3 бол заашгүй байх хэрэгтэй шүү. 3 гэдэг бол заашгүй байх хэрэгтэй. Судалгаа хавч чинь нөгөө анкет асуултанд заавал харахгүй гарна тийм хүн яваад тийм чинь цалин үүсгэх маш их юм гадаг хэрэгтэй. Судалгаа маш чухал шүү. Тэр нь заавал төлж явах хэрэгтэй.